Яаж Ultima Exchanger-ээр дамжуулан DeFi сайт дээрээс бүтээгдэхүүн худалдаж авах вэ? Хэрэв та DeFi сайт дээрээс багц худалдаж авах хүсэлтэй байгаа бол Ultima Exchanger дотоод солилцогчийг ашиглаж болно. Төлбөр хийх үйл явц нь хэдхэн минут үргэлжилнэ. Энэ завраар бид та бүхэнд солилцогчоор дамжуулан бүтээгдэхүүний төлбөр хийх бүрэн үйл явцыг харуулна. Солилцогчийн сайт буюу ultima.io/n/exchange мөн DeFi-гийн сайт буюу defi.com сайтуудыг хөтчихө 2 таб дээр зэрэг нээнэ үү. Солилцогчийн сайт дээр payout таб руу ороод Ultima-г сонгоод next step дээр товшно. DeFi-гийн сайт дээрээс худалдаж авах гэж буй багцаа сонгоно. Төлбөрийн аргаар Ultima-г сонгоно. Шалгах тэмдгийг тавьж нөхцөлийг хүлээн зөвшөөрөөд purchase дээр товшно. Төлбөр хийхин тулд Ultima-г илгээх хэрэгтэй хаяг бүхий хуудас нэгдэнэ. Хуулах тэмдэг дээр товшиж түүнийг хуулна. Солилцогчийн сайт руу орно. Хуулсан хаягаа зохих талбарт буулгана. Мөн DeFi-гийн сайт дээр захиалгын хуудаснаас төлөх дүнг хуулаад түүнийг дод талын талбарт буулгана. Талбаруудыг бүгэлсний дараа трансфер товчлуур дээр товшно. Payout хийх тутамд таны бүртгэлийн 2 хүчин зүйлийн баталгаажуулалт хийхийг шаардна. Тиймээс payout-ыг баталгаажуулахын тулд Google Authenticator-ын нэг удаагийн нууц зүгийг оруулна. Үүний дараа таны payout хийх хүсэлтийг үүсгэнэ. Чухал. Төлбөрийн захиалга үүсгэснээс хойш эхний 2 минутын хугацаанд солилцогчийн данснаас payout хийх шаардлагатай. Үгүй бол төлбөрийн захиалгын хүчинтэй хугацаа дуусна. Боллоо. Ultima token ойрын хугацаанд заасан хэдвч рүү орно. DeFi-гийн сайт руу буцаж очно. Вакцины төлбөр амжилттай хийгдсэн тухай мэдээлэл танд харагдана. Хэрэг танд асуух зүйл гарвал дэмжлэгийн албанд хандаарай. Бид танд дуртай яд туслах болно. Ажлын амжилт хүсье.